мөнгө эд баялаг элбэг дэлбэг дуудах эрэг үгс. Миний орлого байнга нэмэгдэж байна. Надад мөнгө хангалтгүй байна гэж байнга бодвол элбэг хангалуун амьдрах боломжгүй. Энэ бодол нь хэрэггүй бодол юм аа. Яагаад гэхээр бидний төвлөршүй бодлоод бийлдэг учраас тэрээ. Тэгвэл яавал элбэг дэлбэг асаралтай амьдрах вэ? Амьдралаа сайжруулахыг хүсвэл сайн сайхан бодлол бодох хэрэгтэй. Мөнгөний санаа зовж сөрөг зүйл бодож байгаа бол түүнийг эрэг болгон өөрчлөх хэрэгтэй. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар окторгийн илгээж буй бүхий л алс жаргал эд баялагын хувь шигийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус тэмтээ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувь шигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэн сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар окторгийн илгээж буй хувь шигийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Өдөр бүр байнга давтан хэлэхэд таны амьдрал гарцаагүй өөрчлөгдөж хувь шиг элбэг дэлбэг аз жаргалаар дүүрэн байх болно. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар окторгийн илгээж буй бүхий л аз жаргал эд баялагын хувь шигийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг.
мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг, өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огтруугийн илгээж буй бүхэл аз жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувьшиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг, өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг.
Би сансар огторгуйн илгээж буй бүхэл аз жаргал, эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ өдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувьшиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус тэмдэ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг, өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдрал баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огторгуйн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очисон сайн сайхантай учирдаг. Би сансар огторгуйн илгээж буй бүхэл аз жаргал, эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувьшиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус тэмдэ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг, өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн.
би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтургийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огтургийн илгээж буй бүхий л аз жаргал, эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувьшиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бибидээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхий сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтургийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огтургийн илгээж буй бүхий л аз жаргал, эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувьшиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна.
Бид харилцсан бие биедээ тус дэмтээ, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдрал баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаан ч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огтруугийн илгээж буй бүхэл алс жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус дэмтээ, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдрал баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаан ч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огтруугийн илгээж буй бүхэл алс жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна.
миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөвчдөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бибидээ тус тэмдэг хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар өгтргийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очисон сайн сайхантай учирдаг. Би сансар өгтргийн илгээж буй бүхэл аз жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөвчдөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бибидээ тус тэмдэг хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйлийг талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна.
Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар ухтргын илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаан ч оцсон сайн сайхантай учирдаг. Би сансар ухтргын илгээж буй бүхэл аз жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүйч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чаднаа. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйлд талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар ухтргын илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаан ч оцсон сайн сайхантай учирдаг. Би сансар ухтргын илгээж буй бүхэл аз жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүйч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үүдээ нээж байна.
амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огторгын илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огторгын илгээж буй бүхэл аз жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүйч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмтээ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огторгын илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огторгын илгээж буй бүхэл аз жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувьшиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар
сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилсан үргэлж талархтаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бибидээ тус тэмдэ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хөвшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэн сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огтруугийн илгээж буй бүхэл алс жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг сорнч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилсан үргэлж талархтаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бибидээ тус тэмдэ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хөвшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна.
амьдрал минь ээ баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огторгуйн илгээж буй бүхий л алс жаргал эд баялагын хувь шигийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршөнгүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус тэмтээ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхий сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огторгуйн илгээж буй хувь шигийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь ээ баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар огторгуйн илгээж буй бүхий л алс жаргал эд баялагын хувь шигийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршөнгүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие биедээ тус тэмтээ хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувь шигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг.
Би амьдралынхаа бүхэн сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаан ч утсан сайн сайхантай учирдаг. Би сансар огтруугийн илгээж буй бүхэл алс жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний утсан газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг сорон шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чаднаа. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хөшигт үдэ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтруугийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаан ч утсан сайн сайхантай учирдаг. Би сансар огтруугийн илгээж буй бүхэл алс жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний утсан газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг сорон шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө
Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар өгтргийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг. Би сансар өгтргийн илгээж буй бүхэл аз жаргал эд баялагын хувьшгийг сэтгэлийнхээ үдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очсон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлран ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чадна. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувьшигт үдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг. Өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйлийг талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар өгтргийн илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очсон сайн сайхантай учирдаг.
Би сансар огторгуйн илгээж буй бүхэл аз жаргал, эд баялагын хувь шиг сэтгэлийнхээ үүдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үүдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чаднаа. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувь шигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг, өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огторгуйн илгээж буй хувь шигийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Миний орлого байнга нэмэгдэж байна. Би хаанч очисон сайн сайхантай учирдаг. Би сансар огторгуйн илгээж буй бүхэл аз жаргал, эд баялагын хувь шигийг сэтгэлийнхээ үүдийг нээж хүлээн авч байна. Би амжилтын гэрэл туяаг ойлгон авч байна. Миний очисон газар бүр үргэлж цэцэглэн хөгждөг. Би мөнгийг соронч шиг татдаг. Бүх төрлийн хувь шиг над руу хуйлан ирж байна. Би илүү сайн сайхан зүйлийг хүлээж авах хуцаар сэтгэлийнхээ үүдийг нээж байна. Би хаанч ажилласан үргэлж талархдаг. Мөнгө нь төлөвлөсөн ба төлөвлөөгүй ч газраас урсан орж ирж байна. Мөнгө өдршингүй орж ирж байна. Би сонголт хийж чаднаа. Боломж хязгааргүй их байна. Бид харилцсан бие-биедээ тус тэмдэг, хөгжин дэвчхийн төлөө ирсэн гэдэгт би итгэдэг. Би өөрийн дуртай ажлыг хийнгээ бонус ихээр авч байна. Хязгааргүй хувь шигт үүдээ нээж байна. Амьдрал нь миний хэрэгтэй бүхнийг бэлдэж өгч байна. Би амьдралд итгэдэг, өөрийгөө би байнга дэмждэг. Би амьдралынхаа бүхэл сайн сайхан зүйл талархаж байна. Өдөр бүр гайхалтай сайхан зүйлс тохиолдож байна. Б
Би үнцэнтэй бөгөөд сайн сайхан зүйлийг эдлэх эрхтэй хүн. Би мөнгийг миний амьдралд баяртайгаар урсан орж ирэхийг хүлээн зөвшөөрч байна. Би хэрэглээний төлбөрөө төлөхдөө баяртай, талархалтайгаар төлдөг. Энэ төлбөрийг төлж чадаж байна шүү дээ гэж баяр талархалтайгаар өгдөг. Би сансар огтургын илгээж буй хувьшгийг хүлээж авах бэлтгэл хангаад одоо түүнийг хүлээн авч байна. Амьдрал минь баярлаа. Өдөр бүр байнга давтан хэлэхэд таны амьдрал гарцаагүй өөрчлөгдөж, хувьшиг, элбэг дэлбэг аз жаргалаар дүүрэн байх болно. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл Subscribe-ийг дарж миний YouTube сувагт бүртгүүлнэ үү. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж цааш түгэнэ үү. Баярлалаа.